За баярлаа. Энэ мал хүн шиг ярддаг байсан бол их юм ярих байсан баха. Яа тэгэхээр энэ хүнийг эмчлэх мэмчлэгтэр бол алдаа гаргасан бол хүн буруу эмчиллээ, буруу эм тариа шахлаа, бөөнөр нь хордуулж аллаа маллаа гэсэн бол тэр хордуулж алсан хүн нь өдөө дайл үжээ одоо шор моронд ороо явцсан. А малыг одоо бол хангалттай тэгж байгаа, харамсалтай тэгж байгаа мөртлөө ялзан байхгүй, харин бүр улам хүчтэй тендер аваад улам хүчтэй гар хөлөө оруулаад явж идэг. Би худлаа яриаггүй шүү, баримттай нотлохотой юм ярьж байна. Яагаад өнөөдөр ингээл энэ вакцин макцин гэд одоо биокамнетик жишээ авал үзэлдэ, биокамнет дээр юу болоод ямар хүн ял шийтгэл авлаа, юу боллоо? Бид нар одоо энийг бол нууц биш, азар нөгөөдх нь зарга үсэхгүй юм да. Малчин зарга үсгэж явахгүй болохоор яах вэ? Яах вэ? Нөхөн төлбөр нэртэ улсаас хэдэн төгрөг өгчээ. За за дараагийн удаа өгчнөө одоо юу гэдгийг им тариа инээ тэр өгчээ гэсэн байдалтай байна. Тэгэхээр энэ хууль нь ч хамгийн гол нь хяналт талгаа. Бид нар сая ястой гой гой юм ярьж байна. Малчин бараг одоо мал малч бараг ихэнх нь үзээгүй мөртлөө малыг яасан цай мэддгийг, малчнаач яасан сайн ойлгодгийг. Манай чинь одоо морио уйдгүй уяачд олонтой шүү дээ. Яг тэрнтэй адилхан малаа малдгүй малчд олонтой. Би бол яг шударга хэлэхэд малчин үний удам, мал малж исэн үний хувьд хэлэхэд тийм бас нэг өөрийнхөө бодлоороо тэгдгийг ингэдгийг гэж ярих хэрэггүй баха. Энд бүхэл бүтэн бүлэг алга. Жишээлбэл одоо мэрэгжлийн ялт гэж байгуулга байгаа нь бол тэн дээр хянуулаач. Стандартчил хэмжилзүүн газар гэж байгаа бол тэр стандартынх нь асуудлыг оруулаач. Ийм юм байхгүй бол яаж энэ хуулийг цаашаа батлах юм бэ? Өвөгдөл нь байна, хяналт нь алга. Өвөгдөл нь байна, стандарт нь алга. Өнөөдөр бид нэр та нар бодоод үз. Янз бүрийн эм тариа хэрэглээ. Одоо жишээлбэл юу гэдэг юм? Тэр эм тариатай хоолыг л бид идчихэж байгаа шүү дээ. Бид ууж байгаа шүү дээ. Тэгсэрнээ нөгөө эм тариа одоо новми юу нөгөө юу ядаг? Таргалуулдаг. Новми те. Евами за уучлаарай. Тэрийг би буруу хэлсэн байж болно. Гэхдээ таргалуулдаг гэж хэлэл хийсэн үнийн зөв ч юм уу, буруу ч юм уу байж байгаа. Тэгэл мал дээр өнөөдөр бид нэр юу яая? Одоо эдийн засга хөгжүүлээ гэд даац байхгүй. 10 сая тонн мал гарган чишг хин 10 сая тонн байхгүй 1 сая тонн мал гаргах өнөөдөр тийм болцсон байхгүй. Нарийн ярих юм бол өнөөдөр хүний тоо арай ч 3 сая байхад малын тоо 60 сая гэж байгаа. Яг цагаат болоход 60 сая юм болвол 3 сая хүн Улаанбаатар энэ улс орн чи багтаж ядаад байхад 60 сая мал одоо талын нэг бэлчиж байгаа да. Шал худлаа. Энэ бол би худлаа гэж хэлнэ. Эсвэл дөрөв үлдээ малыг дөрөв гэд хөлнийхэн тоогоор нь малаа тоолоод байгаа юм уу? Магадгүй тэгж бас тоолжж магадгүй. Ягаадгүй нөгөө вакцина авахын тулд, ягаадгүй нөгөө улсаас авдаг янз бүрийн татаас тэтгээсээ авахын тулд ядаж түүхэндээ дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэдэг шиг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хажууд дэлхийн мал эмнэлгийн байгууллага гэж байдаг. Нэг ч тэр байгууллагаас төсөл аваад хэрэгжүүлж ирсэн мага түүх алга. Олон улсын ямар ч тийм стандарт оруулахгүй. Ягаадгүй л эн чинь бас мап. Та нарын нөгөө яриад байгаа сүлжээ. Би хэлдэг хуулиар хориглосон 3 бизнес байдаг аа. Хуулиар зөвшөөрсөн 3 бизнес. Тэр нь арих тамих юм. Им нь болохоор хүний юм, малын юм. Малын имийг одоо өнөөдөр ингээд барьдсан мапын сүлжээл байгаа шүү дээ. Хин тэрийг өнөөдөр яваад яаж хийдгийг бид нар бүгдээрээ мэдчихэ. Булган аймагт нэг хүн сууж байгаа. Та нар мэдчихэл байгаа. Тэгэхээр одоо болчих. Одоо болчих. А? Та таньж байгаа бах уу? За, тэр нь шүү дээ.